юу өөрө барилгын инженер мэрэгчлэлтэй болохоор ачаалт авах чадвар муу. Тэгээд тэдээс тэдэн жилийн дотор жирэмслэхгүй байгаа зүйтэй хүүхэд гарахгүй байгаа зүйтэй нөхөр мөхөр тим юмхан байхгүй ганц бие юм байгаа зүйтэй тиймэрхүү шаардлагууд их тавьдаг. Эгч нь одоо 40 настай, жишээлбэл 4 хүүхэдтэй. Тэгээд отоогоор нөгөө нас цагаад ажилд автдаггүй. Тэгээд хүмүүс болохоор ойлгохоороо нөгөө юу атак гэрийн авха энэ ажил хийдгүүл гэж ойлгодог. Гэвч эмэгтэйчүүд бид нар бол хүүхдээ хараад өсгөж хүмүүжүүлээд одоо бага насны хүүхдээ өөрсдөө харахаас өөр арга байхгүй. Тэгээ хүүхдээ цэцэрлэгдэх гэхээр одоо улсын цэцэрлэгийн хүүхдийн тоо гүйтсэн гэд авдаггүй. Тэгээ хувийн цэцэрлэгдэх гэхээр бас нөө төлбөрөө бөөнд нь авна гэдэг болохоор хувийн цэцэрлэгдэх боломжгүй байдаг. Тэгэл зав зооч нэг 10 хэд тооног ажиллана, сар ажиллана, тэгсний дараа тэгэл ямар нэгэн шалтгаан гаргаж хаалцаа энэ бол хөөгдөл. Тэгэл мөнгөө ч авчаа.